тэгээд манай дууг мартууга дуусгаж байгаа. Дооч марж байгаа. Мэдээч хүн бүхэн мэднэ. Тэгээд марж байгаа бид нар яагаад сонгосон бэ гэхээр манай дуу бол нөгөө эмгтэй хүний сэтгэл зүй драмыг илүү харуулсан тийм дуу байх хэвээр. Дурслууд харагдаж байна. Тэр бидний нэг анх ярьсан чинь л юусоо яг тэр байгаа. Энэ бол яадгаа алдсан хүн юусоо биш. Бүгний утгач гэсэн тийм баймаар байгаа байхгүй. Бадган дээрээ лаггүй тийм хэцүү гатуу ингээд юм ийм байна. Хэцүү байна, тийм байна гэснээр тахилтан дээр шүмүү те. Тэгсэн ч гэсэн надад хамаагүй барай те. Би шамтрахгүй, нуграхгүй гэсэн л тийм. Утгатай тахил үр тэгж байгаа юм те. Ари ээж өнцгөөс биш зүгээр ирэхтэй юм. Энэ бүр тэр маралчингоо энэ тэр биш. Шал өөр тэр жоохон альтернатив дуу ч юм уу ч дээ бол гоё юм шүү. Тэгээд маралчингоог ямар ч байсан ийм нэг тийм эмоц сайтай дээрээс нэг тийм гоё тодорхойгоо дуу чаддаг дуу чинь гэж би хоёртаа боддог учраас дээрээс нэг маралчингоо бас сонгосон багаа. За баярлалаа. Манай кананы дуугд болох байгаад маш баярлалаа. За баярлалаа. Намайг сонгосон юм шиг баярлалаа. За одоо тэгээд тэгвэл дуулаа шууд ороод үзэх үү. За тэгээд.